Энэ нутгийн хамгийн гоё өвөглөн зэрэг аршаан байдаг. Аршаан бол 15 төрлийн найрлагатай. Энэ аршаан бол элэг зүс ходоод нойр бэлчирхаа болон хоёр бөөрийн шулуун гэж ингээд хоол боловсруулах хэрэгтний хахаа өрөвслийг тарддаг. Ийм ота аршаан. За энэ аршаан маань бол доошоо тал юу 150 м гүнээс та яг оргоор одоо ингээд гардаг. Ийм ота аршаан байгаа. Чи ч одоо сүүлийн 5-аас 7 жил дээрж байна. Тийм энэ аршаанаа угаал. Тэгэл имчилгээ хийлгээл. Тийм. Энд чинь манай чинь татас бол хотод дотор сайн гэдэг үнэн юм байгаа. Сайн шүү дээ байгалийн юм чинь. За манай аршаан бол одоо 60 жилийн төвхтэй эрт дээр үеэс хүмүүс одоо хотод гидсний архаг өвчнүүдэд хэрглэж ирсэн осгүй аршаа. А одоо бол манайд жилдээ 5000-аад хүн ирж архаг өвчнөөсөө салж байна. А яг бол одоо хотод бүдүү нарийн гидс, элэг цус, нойр бэлчирхэн архаг өвчнүүдэд ууж хэрэглэдэг аршаан байгаа юм. Аршаан бол их сайн кичнтэй одоо би үс амгийн сэрсэн гэн. Үйлчлэгээ сайтай энэ аршааны хувьд бол ёстой маш их сайн. Миний хотод өвдгээс нь уурад байгаа. Манай энэ өвөр жинчилдэн аршаан сүвлэг анх аршааны мэрэгжилт наран гэрэл гэдэг өрөмдлөг хийж нээсэн юм. Би бол тэдний одоо баригадад өрөмдлөгийн инженер талаас гүний өрөм хариуцж ажиллаж байсан. Өнөөдөр энэ газрыг ухад төнхөд ухаж байхад өрөм тавьж байхад зүгээр хэвэн байсан нэг газрыг нэг юмар ингээд цоолоод өрөмдөд явахад тэр давхарх заавал өөрчлөлт орно. Дээрээс нь ингээд доошо өрөмдөж яхад тэр давхаргын усны шүүрэл ямар нэгэн давхаргын ус усны судал шүүрээ тажиугаар нь өөр тийшээ урсан дээрээс нь өөр юм орж холилдох юун чанар нь өөрчлөх өөрчлөгдөв. Ийм учраас энэ аршааны энэ дэд тархины энд ухаж байгаа энэ газар бол цагаан тоглолттой газар бишээ. Энэ шал худлаа хэлж байна. Энийг биологч энд ерөөсөө цагаан тоглолтны тийм үйлдвэр байгуулах нөөц байхгүй. Улс аймаг Улаанбаатар би энэ өвөржин чөлөгийн аршаанд зорж ирсэн. Жилжилт хоёр цуглаа ирж байна. Тэгтээ энэ өвөржин чөлөг бол энэ байгаль дэлхийг одоо энэ Монгол улсын ард иргэдийн амьдралыг газар дэлхэ баялгийг гадаадын орон улсууд худалдаж байгаа юм уу? Ер нь энэ гадаадаас ирээд хүн аюулаар малтаад ажил байгаль орчны бүтэн сүйрүүлж байгаа юм ямар хаашийн би нам өчрийн мэсгэл. Энэ газар үгүй болох юм бол одоо олон зуун мянган хүний эрүүл мэндийг хамгаалдаг ийм одоо аршаан усны ундрган дээр энэ байгаа юм чинь одоо шинж чанараа алдаж одоо хэрэг болох нь өртгө хорлох чинь болох юм болов уу гэж одоо ард иргэд энэ цовлуулагч нар тэгээ бид нар бол их эмзэглэж байгаа. Тэгээ одоо ер нь ямар аргаар энийг ухуулахгүй байж болох уу гэдэг талаас нь л одоо бүгд л одоо чадах бүх нэрэл иш тийш нь ярьж тэмцэж ил байна л да. Тэгээд одоо ухардал төрөх юм уу яах юм. Дэлхийн Монгол ногоо нэгдэл босоо хөх Монгол гэж төрийн бас байгууллага явж байгаа хоёр. За ингээд та бүгдийн одоо мэдээллээр хүсэлтээр TV8-ийн мэдээллээр хүсэлтээр ирсэн юм аа. За ирсэн зорилго нь яг уу энд одоо хууль бас уул уурхаа явагч гин гэдэг мэдээлэлээр ирсэн ирээд үзлээ. Үнэхээр юу хууль зөрчсөн үүдэл явагдаж байгаа юм байна. За бид хоорондоо ярилцлаа. Энэ үнэхээр шууд улаанцан хууль зөрчиж байгаа үйл ажиллагаа явагдах гэж байна. Тийм учраас одоо таслан зогсоно. Хуулийн хүрээнд эхний ээлжинд бид танаа энэ гэрийг буулгана. Гоо энд байгаа энэ гол явж штэ одоо. Энэ голдо танаа координат үйл ажиллагаач орцсон байна тийм үү? Тийм учраас одоо бид нар энэ үндсгэн ард түмэн энд дэний хэлээр энэ сайхан аршаа сувлуулван тийм ээ. Энэ дээр байж байгаа чинь тоо шорч энэ лүү орно тийм ээ. Агадаа энэ чинь урт нэртэй удааж өрсөлдсөн мөн дээрээс нь орон нутгийн тусгай хамгаалалтанд авсан газрыг цуслуулсан юм байна. Энэ бол өөрөө хууль зөрчсөн асуудал байгаа. Тийм учраас чи захирал руугаа урдан яриад бид энэ гэрээч одоо буулган заяа. Энэ гэрээг маш урдан буулгаад дахиад бариулахгүй гэж байна. Эндээс урдан юм аваад нүя дараа дараагийнхаа шатны гарга хэмжээг авъя гэж хэлээрэй за. Хууль улсын үйл ажиллагаа явагч байгаа одоо бид бүхэн ойлгоод энэ бичээр нутгийн улс тэгэл одоо хамгийн гол энэ амралтын эхэн дээр одоо ийм үйл ажиллагаа явах гэж байгаа чи хамгийн буруу туули.
бүх иргэдийнээ чинь эрүүл мэндэд бодож одоо ирж үйлчлүүлдэг тийм ээ. Тэгээ нутгийн малчдын одоо бүх гол мал үрж хаваржаа зусцсан бүх л юу вэ? Буруу. Энэ та нарын энэ юу яаж ажил маш төвлийн зөв гэдэгт одоо их баярлж байна. Нэг одоо бид буулгачлаа тийм ээ. Эвдэлсэн байхгүй, дутаасан байхгүй. Зөв харсан. За.